Тээвэрт гарахын өмнөх үзэлгийг хизээ хийж дуусгах ёстой вэ? Дор хаяж 7 хоногийн өмнө хамгийн сүүлд ямар нэгэн асуудал гарсан тохиолдолд ажилд гарахын өмнө. Ажилд гарахын өмнө. Шүн жолоо барих тохиолдол гарвал чи яах ёстой вэ? Яаралтай тохиолдолд гэрлийн тусгалын зайд зогсож болохоор удаан явна. Сонхоо буулгаж цэвэр агаар оруулах нь чамайг сэргээнэ. Нойр мөглөвөл кофе болон өөр сэргээх ундаа уунь. Яаралтай тохиолдолд гэрлийн тусгалын зайд зогсож болохоор удаан явна. Урт ачааны машин холуур дайлж ирэхэд доор хариултуудын аль нь зөв бэ? Замын хажуу руу орох, эргэж буй талдаа игнэрүү хайлах, чиргүүл савлах. Эргэж буй талдаа игнэрүү хайлах. Мотор хөргөх шингэний сав даралтын системийн хэсэг бол мотор халуун бол хөргөх шингэний төвшинг шалгана. Мотор халуун байхад радиаторын тагийг болгоомжтой авч хөргөх шингэн нэмнэ. Хөргөлтийн системд ус нэмнэ. Мотор халуун бол хөргөх шингэний төвшинг шалгана. Шүн замын хажууд зогссон бол чиний хийх ёстой зүйл. Бусдад анхааруулахын тулд дөрвөн талын ослын гэрлийг асаана. 15 минутад багтаж анхааруулах тэмдэг байрлуулна. Бусад жолоочдорт анхааруулж зүүн эргэх дохиогоо асаана. Бусдад анхааруулахын тулд дөрвөн талын ослын гэрлийг асаана. Замд гарахын өмнөх үзэлгээр жолоодлогын болон яндангийн системд доорх асуудал гарчээ. Ажилд гарахын өмнө алийг нь засах ёстой вэ? Олон босоо яндан. Жолооны хөндлөн татуурганд тос хайсан. Жолооны хурд 10 хэмээс илүү эргэх. 20 инч диаметртэй жолооны хурд 2 инч эргэн. Жолооны хурд 10 хэмээс илүү эргэх. 20 инч диаметртэй жолооны хурд 2 инч эргэн. Чингэлэгт ачаан. Аюултай ачааны хязгаарлалтанд орохгүй. Жингийн хязгаарлалтанд орохгүй. Төмөр зам болон усан замын тээвэрлэлтэнд ашиглагддаг. Төмөр зам болон усан замын тээвэрлэлтэнд ашиглагддаг. Та хүнд даацын тээврийн хэрэгсэлтэй хурдны замаас эргэлттэй уруу замаар гарах бол хурдны замаас гарах зам дээрх хурд ихэвчлэн цагт 10 болон түүнээс доош гэж заасан байдаг болохоор юу ч хийх хэрэггүй. Эргэхээс өмнө хурдаа хасаж аюулгүй эргэхээр хурдтай болгоно. Эргэлт рүү орсны дараа араагаа хөндрүүлнэ. Эргэхээс өмнө хурдаа хасаж аюулгүй эргэхээр хурдтай болгоно. Доорх галын төрлүүдийн алинд нь ус хэрэглэх аюулгүй вэ? Сахилгааны, шатхууны, алинч биш. Алинч биш. Таны машин бүрэн зогсох зайг уртсагдаг 3 зүйл тэдгээрт: мэдрэх зай, хариу үйлдэл хийх зай, тооромслох зай. Ажиглах зай, хариу үйлдэл хийх зай, хурд хасах зай. Мэдрэх зай, хариу үйлчлэлийн зай, хариу үйлдэл хийх зай. Мэдрэх зай, хариу үйлдэл хийх зай, тооромслох зай.